Орой мэндэргүй өдөртөө өдөр болгон 8 цагаас 21 цаг 30 минутын хооронд шууд явагддаг дотны эмнэлэг нэвтрүүлэг эхэлжээ. Манай өнөөдрийн зочноор Монгол үндэстний уламжлалт зан үйлийн өргөө төрийн бус байгууллагын ерөнхийлөгч Пүрэвжалын Сүхбат оролцож байна. Орой мэндэргүй ёо. За орой мэндэн гайхъя. За хийж одоо Монгол үндэстний уламжлалт зан үйлийн өргөө төрийн бус байгууллага чухам юу хийдэг байгууллага вэ энэ байгууллага маа? За бидний Монгол үндэснийхээ уламжлалт өв мэдлэгийг гүн өвийг төмөн олондоо түгээх болоод өнөөдрийн дэлхийн ертөнцид нэн шаардлагатай байгаа боловсрал мэдлэгийн оюун ухааны агуу удам өвөөсөө энэ дэлхийг одоо ариусган аврахын тухайд одоо өвдөц юм нандинч хадгалж ирсэн сургаалыг дэлгэрүүлэхийн төлөө ажиллаж байгаа. За Монгол үндэстний уламжлалт зан үйлийн өргөөгөд төрийн бус байгууллагын тухай зарим нэг хүмүүс бас мэдэх байх. Дээдийн номын хургаад бас буйны арга хэмжээ зохион байгуулж байсан. За мөн түншлэн одоо 21 аймагт явж ямар ч үн төлбөргүйгээр бас энэ үннийг ойлгуулах дамжлага өвдсийг одоо бид нар бас хүмүүстэй хүргэж ийсэн. За энэ цаг үед бол ерөнхийдөө бол цөөн цаг гэж нэрлэж байгаа. Энэ цаг үед тун хэрэгцээтэй хүний хийх ёстой үүрэгт ажлын тухай тунхаглалт гараа их онцлогтой доо. За тэгэхээр үн төлбөргүй гэж байна. Одоо ч үн төлбөргүй юм гэж нэг байхгүй болсон шүү дээ. Ерөөсө талхаа уяач мөнгө одоо бүхэл юм өмгөөлөгч явахад л мөнгө арай хүнээс юм асуух талаараа мөнгө гэж нэхэхгүй болсон. Тэгэхээр санхүү яаж хана санхүүч вэ? Бид энэ ажлыг ер нь бол нэг 27 жил бид хамттай гэсэн уриалгын дор хийж ирсэн. Энэ ямар учиртай гэхээр энэ ертөнцийн мөн чанарт бид бол нэгэн одоо химнэлдэн зохицох ёстой. Өөрөөр хэлбэл энэ ертөнцийн нэг эс нь бид. Тийм учраас бид биеиндээ туслах ёстой гэсэн үүднээс монголчуудынхаа нандинж ирсэн ухааныг ялангуяа өнөөдөр энэ ирээдүйн хүүхэд залуучуудаа өвлүүлэхийн тухайд энэ ажлыг бид хийж ирсэн л дээ. Харин сүүлийн жил ялангуяа одоо энэ жил 2015 онд анх удаага бид нэр хүмүүсийн хүсэл дээр энэ сургалтын төвийг барихын тулд тусгай сургалтыг бол бас үн төлбөртэйгээр явуулж гисэн. За энд бол бидний энэ тусгай сургалт маань ерөөсөө л монголчуудын 11 нас хүртлээр сурж исэн эмэгтэйчүүд, эмэгтэй хүүхдүүд сурж исэн юм өв мэдлэг. За эрэгтэй хүүхдүүд болохоор 13 нас хүртлээр сурж исэн юм өв мэдлэг байдгийг. Сургууль байгуулна гэсэн үг ерөөсөө. Ер нь явандаа бол сургууль байгуулна. Одоо бид нэр ирээдүгэ аврахын тулд цэцэрлэгийн хүүхдүүдээ сахуулаад юунаас аврах гэж байгаа ирээдүгэ? Өөртөө ер нь бол сүүлийн 100 жил хүмүүсийн тоо бол маш их олширсан шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ олон хүмүүсийн бидний хувьд бол бас нэг хэмжиж үтсэн юм зүйлүүд бас байна л да. Тэгээ юуг нь хэмжиж үтсэн гэхээр амин эрчмийн болоод автамж хэлбэзлийн бодтой хэмжээсүүдийг хэмжиж үтээд байгаа. Дээрэс нь хүнээс гарч байгаа энерги урсгал гэж байна. Цацраг. Карлины үзэгдлэгээд одоо физикийн хуулиар хүмүүс ч бас мэдэх байх. Ер нь бол энэ хүний биеэс чинь эерэг энерги цацрагч явах ёстой юм байна л да. Гэтэл дэлхийн эрдэмтдийн судалгаагаар энэ дэлхийн одоо хүндрэлтний 95% нь амтнаас доод түвшинд байна гэсэн судалгаа байд юм байна. Гэсэн бидний одоо хувьд энэ амин эрчмийн талаас нь судлаад үзсэн чинь 200 орчим хүнийг үдсэн байдгийг тодорхой багчаар. За үл жоохон үлээж. Та мундаг нарийн юм руу ороод явчлаа. Тэгэхээр энгийнээсээ эхлэмээр байна. За тэгээ. Ерөөсөл би таныч одоо Сүхбат лам гэд дуудах уу, ерөнхийлөгчөө гэд дуудах одоо энэ дээр чинь төрийн бус Монгол үндэстний уламжлалт зан үйл өргөө гэдэг төрийн бус байгууллагын ерөнхийлөгч гэсэн. Тэгэхээр ерөнхийлөгчөө гэж ярих нь зүгээр байх юм уу? Лам гэх юм ч одоо хувцаа бас тайлбарлал үүсгэжтэй сонин байх. За ямар утгатай хувц байна аа энэ. Энэ хувцсны тухайд бол монголчуудын монгол хувцс гэж нэрлдэг, хүннүү хувцс гэж нэрлдэг. Хүннүү захтай гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр хүннүү гүрний үед монголчууд хүн хувцсыг яагаад өмссөн юм бэ? За энэ болохоор хүний одоо урд ингэрт бол аргын буюу эр хас эр гэж яддаг. Тэр хас эргэлтэй хас хамгаалт болгож итгэвчүүлэхийн тулд одоо ингэрээ хүмүүс одоо хүн хувцс гэж нэрлээд үүнийг одоо бид нар өмсчихсэн. Тэгэхээр энэ хувцсны онцлог нь болохоор монголчуудын одоо амьдарч байгаа газар орны онцлог нь их онцлогтой л доо. Жишээлбэл Монгол газар орны онцлог нь болохоор ерөөсөө л энэ замбуутивд байдаг эрчимлэг тархуртлаасаа салхины хагалбартлаасаа усны хагалбартлаасаа нэг номерт байх жишээтэй.
За магадгүй Төв Азийн усны хаалбар гэхлээр дэлхийн хэмжээний одоо болоо явчих. А тэгэхээр энэ зүйлүүд нь болохоор энэ хүний биеийн хувцсан дээр бас мэдэгдэж танигдаж яхана. Доогоор явж идэг жавар буюу сэрүүн агаар урсгалыг одоо өвдөг болоод хөлөө бэлхүүсээ хамгаалахын тулд монголчууд энэ одоо дээлийг одоо монгол ингэртэйгэр болоод хас хамгаалт болоод эргэлтийнх нь хувьд эртгчүүлж хийсэн байна. А зүүн гар болоод ард талд маань бэлгийн хас буюу им хас хэрэгж яддаг байна шүү. Тэгэхээр энэ хүн өөрөө энэ байгалийнхаа зүй тогтолд өөрийнхөө мөн чанараа зохицох ийм л одоо ухаан байсан байна. Дээрээс нь маш их хүмүүжүүлэх үүрэгтэй. Монгол хувцсны одоо онцлог бол их гайхамшигтай л да. Гэвэл одоо шинэ би ч одоо нөгөө 10 жилд одоо социализм үед л байсан хүн шашингийн үзлээр хүмүрсэн. Одоо тэгэхээр одоо ингээд чойж юм цам байдг юм уу? Шинэ одоо тааж байдг юм уу? Эсвэл одоо нөгөө нэг одоо нэг мөрөөдлийн багт орцсон нөхдүүд гээд нэг хэсэг нөхд байдаг. Би өмнөөс ойлгодгүй ирээд байгаа зүйлээ. Бүр ингээд ойлгоо гэхэд ярьж хэлж байгаа хэллэг нь хүртэл бидний өдр тутмын ярьдаг хэллэгээс араа өөр маягаар ирчихэж байгаа юм л да, тийм ээ. Хас эргэлт. Одоо юу гэдгийг тэгэхээр энийг сайн ойлгохгүй. Ойлгохгүй юм чинь буруушааж вирусөө болохгүй мэдхгүй гэж. А зөв гэж хэлэхэд хэцүү, буруу гэж хэлэхэд хэцүү. Тэгэхээр энийг бол одоо би сайн одоо шинэ таныг ингээд удамд юм хувцтай явж бол жирийн залуучаа энэ ламгаал явж байна гэж харах лам хүн явж байна гэж бараг хэлэхээр л байдаг, тийм ээ. Тэгэхээр танаа байгуулгын үйл ажиллагаа шашинтай бас шарын шашинтай холбоо байх уу? Байхгүй юу? Байна. Бид бол уламжилт Монгол уншлага бас түгээж дэлгэрүүлэх ажлыг хийдэг. Уламжилт Монгол уншлага гэдэг маань юу гэсэн үг вэ? Дээдийн ном буюу үннийг монгол хэлээрээ дуурсгасан юм дуурсгал буюу уламжилт Монгол одоо өв мэдлэгээсээ бас нэг салбарлаад би өөрөө болохоор Монгол уншлах төвийн тэргүүнээр нь бас ажилладаг. Гэхдээ одоо гандан дээр очих чинь тэгэл нөгөө мөн зөвгээр чинь жанрашиг гэл ингээл уншаад ирэх нь юу гэж байгаа нь бид мэдэхгүй шүү. Тэгэл хүмүүс бол ингээл сууж яадаг тийм ээ. Тэгэхээр Монгол уншлахаар энийгээ монголоор ярих гэсэн үг болж байна. Ер нь бол их хэлээрээ та ярьж байхад ойлгоно. За. Их хэлээрээ номыг уншихад бас ойлгоно. Ойлгомжтой. Гэтэл өнөөдөр нээжтэй хутагт гэж энэ шашныг одоо дэлгэрүүлсэн бас нэг айхтар хүн байна да. Тэр хүн юу гэж айлдж ирсэн гэхэлэр дээдийн номыг буюу үннийг харийн хэлээр дэлгэрүүлэх юм бол сонсох санах бяслахад төвөгтэй хийгээд жирийн ард иргэд ойлгоход бэрхтээ. Ухаан хийгээд сөсөх төрөхгүй. Хэрвээ түүнийхээ мөн чанарыг өөрөө тэр хүн маань ойлгож мэдхгүй бол тотийн дуудлага дуурсгал руугаа адилхан болно гэж хэлсэн байдаг. Та ямар сургуульд төгсөн? Шашны сургуульд төгссөн үү? Би шашны сургуульд сурсан. Мөн түншлэн энергийн эзлийг сургуульд сурсан. За. Олон сургуульд сурсан л да. Шашны сургууль юу та? Ер нь бол амжилттай одоо. Төвдөд эндгэх чөлөө тийм. За, эндгэх төвдөд бас жоохон явсан. Тэгэхээр төвд төсөв л ямар ч байсан мэднэ. За, ер нь төвдийг нарийн одоо сурсан гэж хэлэхгүй. Ер нь бол баг зэргийл одоо би бол өчүүхэн төдий энэ одоо нандин өв мэдгээсэл өөрийнхөө хэмжээгээр нэг чимэх авчаал түүнийг дэлгэрүүлэхэд зорж ивж байгаа нэг юм байна. Одоо Монгол үндэстний уламжлалт зан үйлийн өргөө гэдэг нь хэдэн онд байгуулагдсан төр юмс байгуулга? 1997 онд анх байгуулагдсан. Одоо хүртэл явж байгаа. Тий. Хаана байрлдгийг? Одоо бол бид нар Чингэлтэйн эцэст нэгэн жоохон бөглүүд газарт байл те. За, тэнд бол одоо яагаад бөглөө газар байж байгаа учир нь юу вэ? Энэ газар орны газар байж бол зүгээр юм биш. Хотын төвдөж байдг юм уу? Гандан хавдч байдг юм уу? Хүн их бужигнтэй газар байвал зүгээр биш юм уу? Яагаад тийм бөглөө газар байна? Энэ газар орны их сонин. Монголын хувьд бол энэ эрчмийн тархвар гэдэг бид нэг юм хэлсэн шүү дээ. Эрчмийн давхар. Тархвар. Өөрөөр хэл эрчмийн түгээлэг газар нь Монгол улс оршиж байдаг. За. Тэгээд нарийн одоо эрчмлэг мөн чанараараа Монгол хүмүүсийн эс дотор байгаа нандин одоо зүйлүүд хадгалагдаж байдаг. Энэ зүйлүүд нь зөв зөкстэй оршихуйдаа түгхэхэр окторгүй ертөнцийн тархаараа маш чухал одоо ач холбогдолтой байдаг. Энэ талаас нь бид нар судалж үзээд ер нь бол энэ дэлхийн 5 дагшин газрын нэгийг сонгож авсан юм. Өөрөөр хэлбэл бүтээл бясалгалын газар гэсэн үг л дээ. За, ийм газрыг одоо бид нар сонгож аваад Улаанбаатарыг болоод энэ Улаанбаатар гэдэг нэр ч хүртэл утгатай л да. Улаанбаатар гэдэг нь сахиусны орон гэсэн үг шүү дээ. Ер нь бол Улаанбаатар. Улаанбаатар гэдэг. Энэ ч одоо улаан өнгөтэй баатар гэж нэг коммунист маягийн өгшин нэр юм байх гэж ойлгоод байгаа шүү. Тий, тухайн үед одоо энэ улаан гэдгээр нь одоо улаан одоо орсууд гэдэг ярина тий. Тэрнгээр нь Улаанбаатар гэдгээр нь хөхүүлэн орс хүнээр дамжуулж өгсөн юм ухаан юм байгаа юм. Тэгээд Красный Богатырь гэдэг нэрийн цаад утга нь бол
Ерөөсөө л энэ номыг тэтгэж сахиусны орны өөрөлд дэлхийн 5 дагшин бүтээлийн газрын нэг. Энэ газар бүтээл хийхэд бол бас учиртай байдаг. Ер нь бол Монголын газар хууны хонцлогтой л доо. Монгол бяцлал хийх, өөр нэгэн газар бяцлал хийх хоёр эрчмийн нөгөө түгээлэг буюу одоо тархвар газар нь байгаа учраас тэр нь өөр байх нь шүү дээ. Та бяцлал хийдгүү өөрөө. За би бяцлал одоо өөрийнхөө бяцлал энэ гэж одоо тэгэл нэг хэдэн цаг байдг юм уу хэдэн өдөр ингээд л үдээ анчаал ингээд дотор юм бодож сурч байна. Ер нь бяцлал хийнэ гэдэг маань маш их хурангуугаар зөв бодлыг л үүсгэх юм байна. Тэгэд ухамсартай сэтгцийн зөв үйлдэлийг зөв тэгш ухаарлаар цацраан түгэх үйлдэл юм байна. Энэ бол маш чухал. Хүн ер нь одоо таван зүйл дээрээ өөрчлөлт гарах хэрэгцээтэй байдаг юм шиг байна. Энэ уламжлалт өв мэддэг дээр бол гүн өв гэсэн нэг цол байна л та. Өв гүн гэсэн цол. Тэгээ энэ цолтой болохын тулд монголчууд удмаараа одоо тэмцэжсэн юм арт түм юм байна. Тэгээд энэ хөх толбодны учир болоод хүчний бэлэгдэл болсон хөх тэнгэрийн өнг болсон энэ одоо бэлэгдлэрээ хүртэл өнгөний хуулийг гаргаж мөрдөжсэн улс байж тээ монголчууд. Дээдсэн маань. Тэгэхээр энэ өнөөдөр хүртэл одоо өнгөний хуулийг гаргаж мөрдөж байгаа улс арт түм байхгүй шүү дээ. Тэ мэ? Гэтэ би наад тэ чи маргаж мэдхгүй. Одоо ерөөсөө тиймээ зөвгөж хэлж мэдхгүй, гоо худлааж хэлж мэдхгүй, сонирхчлаа асуу. Одоо жишээ нь ихтгэл там бодоо хүртэл баг амьд байна. Одоо зөөлхөн байдаг гэл ингээл ярил ээдэг. Одоо тэр хүнээс хинээр гардаг гэл одоо манай монголчууд чинь хяхт руу яад хяхтын цаана улаан өдрөө яваал ихтгэл там бод мөргөл болдоггүй. Тэр дүн нүү хутлаа юу. Одоо энэ чи 100 хэдэн жилийн өмнө нас барсан хүн гэдэг. Одоо тэгэхээр ингээ бариад өчгөр гар хөлн бүлээн зөөлхөн байдаг гэж тэр үний юм уу бодлоо юм. Тэгээ ер нь бол сайн эрчмийг үйлдвэрлэх дадуулах хийчихэж байгаа. Дадлах хийчихэж байгаа гэсэн үг шүү дээ. Хөвшил. Тэр хүн маань өөрөө. Тэр хүн маань ер нь бол одоо энэ одоо талигач гэж хэлэх үү одоо юу гэж хэлэх үү? Тэгэл тамгай бол. Ер нь бол одоо бидний ойлголтоор бол энэ бие юм маань сүнс бол мөнх болчихж байгаа. Сүнс мөнх. Тэг сүнс мөнх болоод. Тэгэхээр хүн өөрийнхөө сүнсийг хөгжүүлэхийн тухайд таван зүйл дээр итгэвчл хийгээд түүнийг хөвшил болгоод өөрөөр хэлбэл энэ окторгуу ертөнцийн мөн чарт бид нэр дотоод гадаад нууцын гэсэн гурван эрчимлэг мөнчнөр харьцаад байна. Энэ харьцаад байгаа одоо харьцаан дээр төгөлж ирдэжэлт одоо итгэвчл гаргаад түүнийг байнга сайн болгоод байх юм бол өөрөөр хэлбэл тасралтгүй 24 цагийн турш эерэг эрчим үйлдвэрлэж цацраагаад байл та. Энэ хинт хэрэгтэй гэхэлэр тэр хүнд өөрт нь хэрэгцээтэй. А оршиж байгаа орчинд хэрэгцээтэй. Окторгуй ертөнцид болоод үр ачих учнарт нь магадгүй тэр хүний дараачийн төрөлдөж бас хэрэгцээтэй. Энэ эрчмийг сайхан дадуулаад хөвсчих юм бол эс болгоны тархин дотор байгаа итвчил буюу бичлэг хадгалдаг хэсэг гэж нэг байна да рек гэж тэмдэглэдэг байгаа. Энэ хэсэг нь итвчээд байнга ухамсартай одоо үүдлгүүгээр эсийн тарих өөрөө энерги үүлдрүүлээд байгаа ч шээт. Эрчмээ 90 оноос хойш Монголд одоо арц нийгэм байгуулж байна. Хүний эрх чөлөө гэл зөвхөн шарын шашин биш одоо тэгээд христийн шашинны янз бүрийн урсгал ороод ирлээ л дээ тийм. За лалын шашин бол баяуул гэдвэл байгаа. Одоо ер нь Улаанбаатарч бас лалын шашны одоо нөгөө сүмэд барьж байгаа гэдэг төмөр замсныг барьж байгаа. Та энэ талаар юм юу гэж бодож байна? Одоо үнэхээр одоо арчилцсан нийгэм болохоор одоо ингээл хүн ардын дуртагаараа нэг хэсэг нь лалын шашныг шүтэх нь зөв нэг хэсэг нь одоо христтэй шүтэх тэр бол хүний эрх нэг хэсэг нь одоо шарын шашны юм уу одоо бүр улааныхын чиглэлийгч гэдэг юм одоо мэдхгүй тэрийгэ шүтэх нь зөв гэдэг ингэж ярьдаг усуд байна. Та юу гэж энийг бодож байна? Ер нь миний ойлголт бол ер нь шашин хоорондоо харгалзахгүй байх учиртай л да ер нь. Гэхдээ миний хувийн ойлголт бол нарийн судлаад үсэх юм бол ер нь шашин гэж байхгүй бол авчдаг. Байхгүй. Байхгүй бол авчдаг. Ерөөсөө л ганцхан зүй тогтол буюу оршихуйн хуулийг үйлчилдэг. Тэгэхээр бид манай уламжилт ч гэсэн одоо өгөөдэй хааны үед одоо олон шашнууд нэг дор байж исэн байх түүхтэй. Гэтэл энэний цаад мөн чанар нь юу гэхээр ерөөсөө л харилцан биевнийгаа дэмж биевнийгаа ойлго. Ерөөсөө л оршихуйн хуул нэгдэл нэг юм шүү. Бид хамтдаа гэдэг уриалгыг би нэ гаргасан гэж хэлж ирсэн. Энэ уриалгын гол учир нь гэхээр энэ окторгуй ертөнцийн зүй тогтолд өөрөөс ерөөсөө л бид нар биевнээс хамааралтай нэгэн цул юмныл нэг хэсэг юм байгаамаа гэсэн утгыг бид нар ойлгох үсс юм байна. Би танаас огт өөр зүйл асууя л да. Монгол орон ер нь одоо хайш яваад байна. Энэ 25 жилд за тэр шашин гэдэг юм уу таны ярьж байгаа зүйлээс төсөөр асуудал та. Хариулахгүй ч яж болно одоо. Одоо Монгол орон энэ 25 жилд амьдралын төвшин хүмүүс янз бүр ярьж байна. Нэг хэсэг нь сайхан болж байна. Нэг хэсэг нь
амьдрал хэцүү болоод байна гэж байна. Харахад өндөр өндөр сайхан байшин баригдчихээ. Залуучууд одоо гудамжинд дарахад гоё хувцастай өндөр өндөр сайхан залуучууд залуу охтууд хөвгүүд явдаг болж бас нийгмээ дагаад залуу хүмүүсийн иргэдийн өндөр биеийн өндөр хөтлөндөр болж байна. Идэж ууж байгаа зүйлээс эхлээд. Гэтэл нөгөө талд нь хар талд нь бас амьдралын хэцүү бараан зүй зөндөө их бий болчихлоо л доо. Тэгэхээр энэ Монгол орн ер нь зөв чигээрээ яваад байна уу? Буруу явж байна уу? Эсвэл энэ зайлшгүй тайрлах, таарах ийм хүндрэл нөхцлүүд байгаа мó? Миний үзэхээр энэ одоо сүүлийн ардчлалын 25 жил болоод түүний урдах нэг хэсэг жил бид нэр ойролцоогоор 100 гаад жил төрсөн байна. 100 гаад жил төрсөн. За. Ер нь бол яг хатуу гэх юм да нэг 73 жил социализм, коммунизм гэдэг одоо бид нэр жоохон төрөлдсөн. Магадгүй одоо ардчлалын сүүлийн одоо 25 жил бас жоохон төрөлдсөн. Яг энэ агшинд бид нар эргээд нөгөө өв мэдлэгээ эргээд олж авах гэсэн чинь нөгөө дүүл нь одоо хавртсан байх ч гэдэг. Өөрөөр хэлбэл үнний сургаал буюу энэ оршихуйн хуулийг л бид нар тунхаглаж ирсэн арт юм шүү дээ. Уу та хэлдэг энэ шинэ социализмыг төрөглөө гэж. Уу тэрнээс өөр боломж монголчуудад байгаагүй ч дээ. Хэрэв бид нар тухайн үеийн зөвлөлт орсыг дагаад одоо дэлхийн социалист хоёр дахь орн гэд нэрлэгдээ зөвлөлтөөс тусламж аваад 21 онд тэр ардын хувьсгалаа хийж хаад дараа нь одоо 2 дугаар дайны дараа ингээд албан ёсоор тусгаар тогтнолоо хятад улсаар хүлэн зөвшөөрөгдөөгүй байсан бол одоо ямар байх байсан бэ гэхэд хэлэхэд ихэл бэрхэлтэй би тэгж бодох юм. Бид үнэхээр төөрөгдсөн юм уу? Өөр ямар боломж байх байсан тийгт бол одоо. Оршиг дагаагүй байсан бол бид хэнийг дагах байсан. Тэгвэл магадгүй өнөөдөр хятадын нэг өвөр монгол шиг болчихсон сууж байж магадгүй шүү дээ. Гэж би бодох юм. Энэ одоо төөрөгдөл гэдэг нь юу хэлээд байгаа юм хэлэхээр бидтрийн язгуур буюу хөгжил, сүнсний хөгжил. Энд жоохон төрчихсэн байна. Сүнсний хөгжил. Ер нь хүнд үл сүнс байдаг. Хүнд сүнс байна. Ер нь бид нэр сүмсээ идэвхжүүлэх буюу хөгжүүлэх ажил тасралтгүй хийж ирсэн байна л да. Тэгэх хүн болгон багштай байсан. Яагаад багштай байсан гэхэлэр үннийг багшаараа дамжуулаад мэддэг болгож хэрэгжилж ирсэн байна л да. Энэ бол бүр хэрэглээ болгоцсон байсан байна. Ганцхан энэ хэрэглээ маань өнөөдрийн одоо бусад одоо улс болоод Европын төвшөнд одоо магадгүй анх удаага үннийг сонсох тийм цаг үе нэрчсэн юм байх шиг байгаад байгаа юм. Тэгэхээр энэ нь болохоор шинжлэх ухааны ямар нэгэн одоо олдлогоор батлагдаад ирж байгаа нь сайн шалтай сайн хэрэг боловч анх олж сонсож байгаа хүмүүс бол хэрэгдэж чаддгүй юм байна. Тэгэхээр монголчуудын хувьд бол олж сонсоод ойлгоод ухаарад харьцуулаад судлаад үнэлээд дүгнээд батлаад нотлоод бүр хэрэгжилж ирсэн артан байна шүү дээ. Одоо харин энэ зан заншил гэдэг зүйл нь энэ хэрэглээд ирэн бай харагдаж байгаа. Түүнийг эргээд сэргээх нь их чухал зүйл яа гэж би хөөдөө ойлгож байна. Одоо яг уу шашин шүтгэл хүм болгоны эрх гэдэг болсон одоо юу гац хийх нь. За тэгээд сонир хүлээр гарч байна. За энэ ерөөсөө энэ шарын шашин бол ерөөсөө нэг хэсэг хүмүүсээс сонир хэлдэл бичээд байна. Одоо ерөөсөө л хүмүүсээс мөнгө авдаг аа өгдөггүй. Харин энэ христийн шашныхан ч одоо өөрхий хүмүүс одоо ядуу амьдралтаа өн юм тараагаад байна гэдэг. Гэтэ бодлоор нөгөө христийн шашинд орсон нөхдүүд бол цалингийнхаа хэдэн үеичлээс заавал сар болгонд өгдөг гэж байгаа. Тэ мэ? Аа лалын шашин жоохон яадаг бол одоо би үнэхээр сайн мэдэхгүй л дээ. Мэдээж тэр Хоглоо хааны үед одоо бүх шашин Монголд байсан л гэж хэлсэн. Ямар ч одоо хоорондоо асуудал авах. Гэтэл сүүлийн үед бол энэ дэлхийд аяа шашин хоорондын мөргөлдөөн гэдэг юм гараад ирлээ. Шинэ Монголд энэ байдал хит их даамжир бол иймэрхүү зүйлд хүрэх тийм боломж би юу байхгүй. Ер нь бол миний ойлголтоор шашин хоорондын мөргөлдөөн бол хамгийн ноцтой үр дагавартай байдаг. Аливаа янз бүрийн мөргөлдөөнөөс хамгийн илүү ноцтой нь тэр. Яг тэгэхээр хүний сэтгэлгээ буруутахаараа бүх зүйл буруутчихдаг. Өөрөөр хэлбэл хөгжлийнх нь явцд гажилт үүсэж штэ. Тэгэхээр өнөөдөр миний нэг гол баримтлагдаг зүйл маань ямар нэгэн их сургууль төгссөн ч гэсэн тэр хүн одоо ямар нэгэн боловсрол эзэмшсэн байж болно тийм ээ. Гэтэл тэр хүн хүнл байх ёстой гэсэн үгнээс хандах ёстой л доо. Гэтэл хүний хийх ёстой үүрэг, хариуцлага, ухамсар бас нэг байна да. Гэтэл хүний хувьд бол миний ойлголтоор бол тэнгэр газрын хооронд тэр хүн гал хамгаалагчийн үүргийг гүйцэтгэх ёстой юм байна.
Тэнгэр газрын хоолд гар хамгаалагч гэж одоо яаж болов? Гал хамгаалагч. Аа, хүний толгойн ороод л нөгөө юу Чингисийн нөгөө хэд тухаар ачмач юу ч хэдүүлээ нөгөө хингээд нэг хөрүн шүү дээ. Чингис хааны академийн даваан юм. За. Эсвэл одоо энэ сүүлийн үед бас нөгөө чи чу ухаан ч гэдэг яриад байдаг. Тэдний ярих ингээ би сонсдог л да. Үндэ би ойлгохдгүй юм аа. Жишээ нь одоо тэнгэр газрын хооронд хүн гал хамгаалагч болно гэдгийг чинь. За гал хамгаалагч ямар үүрэгтэй би мэднэ. Ерөөсө гал хамгаалагч гэдэг юм аа. Цахилгааны хэллэгэн дээр. А тэнгэр газрын хооронд хүн гал хамгаалагч болно гэхийг чинь би одоо ойлгоч чадахгүй. Ерөөсө чинь би биш олон хүнийг ойлгохгүй байгаа. Юу гэсэн утгатай үг болж байна. Тэгэхээр энэ одоо бидний сулаа ороо дээр нэмэх зэнхтэй аргын эрчим цохирдож байгаа. За химжээд үзэхэд үүнийг болохоор нөгөө 100-ын доллар дээр байдаг нэг том толгой байна шүү дээ. За тий. За тэр хүн чинь одоо анх нээсэн гэж үзээд байдаг. Энэ нээж байгаа юм биш л дээ, танин барьж эхэлсэн. Тэгээ зүрхний бичлэгч тэрнгэр хийдэг. Хөлний уланд бол хасгацсан нэг цохирддаг. А тэгэхээр энэ хоёрын хооронд энерги урсгал гүйж яана да. Гэх мэдчлэн одоо бид нар өөрсдөө бие хийсдэг дээр ариусгах буюу зөв эрчмийг түгээгч нар байх хэрэгтэй байна шүү дээ. А энэс гадна хүн бол монголчуудын хувьд бол юу хийж ирсэн гэхээр ерөөсөө л тодорхой төвшөнд илт мэдлэр оюун ухаанаараа харьцдаг чадвартай байсан юм байна. А үүнийгээ эс чадвас зөв бэлгээрээ хийж ирсэн байх гэж байна. Үүнийгээ эс чадвас бэлэг ирүүлэр хийж ирсэн байна. За ерөөсөө хүний хийх ёстой ажил нь энэ л гэсэн үг. Гэхдээ хэрэв монголчууд одоо юу гэдгийг яг Чингисийн үед мэдээж монгол шашин гэж байгаад байсан. Шашин бол тийм ээ. Нөө бөө байсан. Тэгэхээр танаа одоо таны ярьж байгаа энэ зүйл ч одоо шашин тал руугаа илүү байна уу? Эсвэл бөө тал руугаа илүү байдг юм би одоо сайн мэдэхгүй байна. Аль нь юм бэ? А ер нь бол бид оршихын одоо байгалийн хувьдлаас л ер нь хүн төрөлхтний гол одоо ойлгол цохилтой зүйл бол байгалаа л ойлгоч, байгальтайгаа харьцах ёстой шүү. Гэтэл тэр шашин ямар шашин шүтдэг вэ? Адилхан агаар, адилхан нэг л агаараар амьсгалж байгаа. Аа. Гэтэл энэ хүний тэр биед нь байгаа бодисынх нь ховд сулаад үзсэн ч гэсэн магадгүй тэр хүний 100% одоо 100 кг гэж бодъё л да хүнийг. Тэгвэл 63 кг нь хүчил төрөгч байгаад байгаа. 63 кг нь. 100 кг гэж үзвэл энэ биеийг. За. Тэгээд 19 кг нь нүүрс хүчил. Гэхдээ яхаар 63 кг нь хүчил төрөгч үү? Энд чинь хүний бие одоо хэдэн хувилээ 90% 100 кг гэж бодвол гэсэн шүү дээ. Ус үүдэг гэж ирдэг. За тэгээд энэ хийм биетүүд нь их. Ер нь ингээд шахаад үсэх юм бол хатуулаг маш бага гардаг гэж үздэг. Тэгэхээр энэ биеийн мөн чанарыг нь бид нэр таних гэдэг нь л да. Тэгэхээр энэ дотоод эрчмэлэг мөн чанарын одоо эрдэмтэд судалж байгаа баг. А бидний хувьд л юуг нь судлах гэж юуг нь тунхлах гэдэг нь гэхээр ерөөсөө л та хүн байх ёстой хүний үүрэгт ажлыг яаж хийх вэ гэсэн аргачлалыг бид нар дээд өвөгд багш нараас уламжиж авсан. Энийг л бид нар цааш нь дэлгэрүүлэх ёстой гэдгийг л ойлгоод байгаа. Түүнийг л одоо хэрэглэж сурах гээд байгаа. Өөрөөр хэлбэл эмэгтэй хүн гэхэд 11 нас хүртэл энийг ойлгоод жинхэнэ утгаараа өөрөөсөө эхлээд бүхнийг ариусгах үүдлийг хийж сурцсан байсан байна. Цан үйл ярэ шүү. Жишээлбэл аяг угаах та. За хамаг амтны сэтгэлийн хэрийг нь угааж байна гэж бодож угааж байсан байх шээт. Хогш үрдэгтээ оршихын бүх муу одоо сэтгэлийн гэм эргүү болоод хэр буртаг хаан л одоо бохир байна тэрнийг арилгаж ариусгах чинь гэж аз жаргалтайгаар тэр хүүхэд хогош үрдэ сурж байсан байх нь шээт. Энэ эргээд эрг сэтгэл төрүүлснээр оршихудаач гэсэн эрг сэтгэлийн эрчмээр одоо Карлины үзэгдлэгэл биеэс цацраж байгаа эрчмийн мөн чанарт байж байна. Энэ нь болохоор орчиндөө зөв энерги тарж байгаа нь эргүүлээд маш гайхамшигтайгаа энэ одоо бүтцэд нөлөөж идэг. Одоо нэг Масаро Эмотегийн усанд одоо жишээлбэл баярлаа гэж хэлжээд шинжилээд үзэх шалгуур болсонтой адилхан. Тэр орчиндөө тэр хүний ирээдүйд үр удамд нь дараачийн төрөлд нь ч гэсэн маш чухал зүйл нөлөөлөх нь шүү дээ. Энийг л бид нар татуулах гээд ойлгуулах гээд хөвшүүлэх гээд байгаа хэрэг гэсэн үг тийм. Одоо сонинал та энэ ч одоо үнэхээр хүн дурлаад сонирхоод ингээд гүнзгэрүүлж ойлгохгүй л таны нэг удаагийн ярьснаас бол одоо хүн болгон бас ойлгож чадахгүй. Зарим нэг нь энэ одоо юу яриад байна аа одоо мангарын ярьж гэнэ үжиж хүн хэлэх хүн байгаа. А гэхдээ та ч одоо тань ч бас ламын одоо нэг жаяг юу гэдэг үлээд одоо цол хэрэм гэж байгаа юу? Гавж юу юуч гэдэг тийм байгаа юу?
За бид бол Монгол унших төвийн тэргүүнээр нэж байгаа шилсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээдийн номыг одоо монголоор түгэн дэлгэрүүлжээсээ юм уламжилт түүхтэй юм л да. Ар 55 хушуунд бол бүгдээрэнд нь монголоор уншижээ. Өвөр 49 хушуунд бол 33-т нь монголоор уншижээ. Хэдэн оноос өмнө? А ер нь одоо цогтойч киног одоо хэн болго мэдэн шүү дээ. Тэр цогтойч кинон дээр их чухал зүйлүүд гардаг. Ялангуяа тэр үеэс өмнө Лэгдэг ханаас өмнө шүү дээ. Тэр үед одоо энэ олон одоо судар номын бичгүүд, архивын одоо газрууд болон одоо бархан гэж ярддаг хэвлэх үлдрүүч дандаа монголоор хэвлэжсэн байх гэж байна. За. 796 билүү хэвлэх үлдэр байснаас 60 нь бусад хэлээр, үлдсэн монгол хэлээр хэвлэжсэн түүхтэй. Тэгэхээр энэ хэвлэх үлдрүүдийг бодоод аваад үзэх юм бол дор хаяж нэг одоо 7500 одоо 7000-аас 10000 орчим сүм хийд байсан байх гэдэг. Тэгэхээр тэр сүм хийдүүдийн одоо дэрэгд бол дандаа монголоор уншижсэн гэдээ бодохоор энэ үнэхээр аав. Дээрээс нь бурхан багшийн одоо нэг шав буюу Модгалиана гэж ярддаг монголжи бүү гэдэг нэр төрх хүн байна да. Монгол юу гэнэ? Монголжи бүү. За. За энэ хүн болохоор одоо маш их тийм эрд товлгоон чадaltaй. Хүмүүний дөрвөн төвд одоо сүмсээр аялж чаддаг. Өөрөөр хэлбэл астрал аялал хийж чаддаг гэсэн үг ба штэ. А ийм төвшөнд төрсэн. Тэгээд тэр үедээ бол энэ дээдийн номыг монгол шууд их хэлээр нь дэлгэрүүлжсэн гэж. Уу одоо ингээд сүнсээр аялна гэдгийг шинэ манайд одоо тэг чадхлан байгаа юу одоо байлгүй яг зөндөл нам хүмүүс өөрийг одоо жирийн хүн одоо яаж мэдэрч болох вэ? За энэ хүн сүнсээр одоо өөрөө бие нэгчээ байж идэг сүнс нь хаана байдг энэ төр ховдд байдг юм уу булганд байдг юм уу дарамт байна гэдэг жирийн хүн гаднаас хараад мэдэрч болох уу? За хараад бол мэдрэхдэггүй. Бидний юм бо тоторч гэсэн хий бий байгаа шүү дээ. Хий бий. Өөр хэлбэл энэ нөгөө төв сувг гэдэг энэ дотор одоо наран саран төв гэдэг энэ эрчмийн сувг гэдэг тэр чин задраад нүлэн болон заа уучлаар нэг зочин залгаж ах шиг байна. Байна уу? Та шууд утсаар холбогдлоо. Байна уу? Та шууд утсаар холбогдсон байна. Таныг сонсож байна. Аа орой минь дүргий. Юм асууя наад хүнээс чинь. За. Яг үг тайлбарлуулах гэсэн. За. Өнөөгийн Монголын нийгмийн амьдралын байдлыг та юу гэж харж байна? Нэг ийм үг одоо үгийг та юу гэж одоо тайлбарлах уу? Зовлон болоход сам жар сардаг, жаргадаг, баяждаг. Зовлон болоход нохо, сууд болоход нохо сардаг үгийг та юу гэж тайлбарлах уу? Зөвхөн тайлбарлаж өгөөч. Өнөөгийн байдал нь ямар байна? Тэгээд хэзээ сонь нэг юм. Гэхдээ ч одоо нэг тийм үг л байдаг байс одоо хизээж гарч ирсэн хэн зохиосон юм мэдэхгүй. За энэ бол миний бодлоор бол сүлийн үг байхаа. Сүлийн үеийн одоо нэг 100 жил доторх төрсэн цагийн гэж ярьсан шүү дээ бид нар. Сэтгэлгээ мань төөрөөд ихлэхэр хүмүүсийн одоо хандлага хүртэл бас буруутаад явдаг жишээтэй. Тэгэхээр бид бол хүн болж төрсний хувьд ер нь бол биеиндээ л туслах ёстой л да. Хүний үүрэгт ажиллах нь гол тэр. Гэтэл бид нар үнэхээр өөрөөсөө өөрсдийг хариусах чадвартай байж ээж хин нэгэн одоо лам одоо идтэн шидтэн бөө удганыг хайгаад байдаг. Амагдгүй зарим нэгэн сахиус тэнгэр одоо бурхныг бас хайгаад байдаг. Гэтэл энэ биеийг хариусах арга ухаан нь бол бид нар зааж өгөх хэрэгтэй хүмүүс. А тэр лам одоо удган идтэн шидтэнгүүд бол зөвхөн одоо туслах тангар өргөсөн байж болно доо. Гэтэл тэр хүн өөрөө өөртөө хамгийн чухал тусыг үзүүлдэг юм байна. А гэтэл яг одоо энэ хүн маань за уучлаарай би нэг үтгчийг авчия. За таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. Байна уу? Ярээрэ. Та шууд утсаар шууд нэвтрүүлэгтээ холбогдсон байна. Дотн энэ дэр нэвтрүүлэгтээ. А үтгчдээр манай өнөөдрийн дотн энэ дэр нэвтрүүлэгт Монгол үндэстний уламжлалт зан үйлийн өргөө төрийн бүс байгуулгын ерөнхийлөгч Пүрэвжалын Сүхбат орж байна. Тэгэхээр та бүгд зургийнхаа доор байгаа утсаар шууд холбоо ярьж болно. Асуу гасуултаа тавихдаа зургийнхаа дуу бүр мөсөн хаах хэрэгтэй. Эсвэл зургатнаасаа холдоод утсаараа яриарэ гэж хэлмээрэн. За дараагийн хүн залгаж яах шиг байна. За таныг сонсож байна. Байна уу? Байна уу? Таныг сонсож байна. Байна уу? Таныг сонсож байна. Аа. Байна. Аа би утсаа унтраачлаа. Би дахиад хэлээ үзэгчтэй би бол нэвтрүүлэг болгонд нэлээд олон удаа ярьдаг. Шууд утсаар холбогдохдоо утсаараа зөвхөн надтай яриараа. Өөрийнхөө ярьж байгаа дууг зурагтаар сонсох гээд хүмүүс байна уу, байна уу гэд. Бусад тулстай бас төвөг болоод энэ дараагийн зочныг авлаа. Таныг сонсож байна. Байна уу?
таныг сонсож байна. За за хоёлаа цаашаа үргэлжлээд ярий да. Тэгэхээр ер нь бол зас хийлгэн гэдэг үг байдаг шүү дээ. Зас хийлгэн. Заавал нэг ламаар бөөгөр эдтэн шидэнгээ зас хийлгэх гэдэг байна. Гэтэл тэр хүмүүс бол засах ариусгах аргыг нь зааж өгөх ёстой юм байна. Миний бодлоо шүү дээ. Өөрөө өөртөө зас хийх юм шүү. Тэгэхээр өөрөө өөрийгөө бүхэн чинь засах ёстой. Ер нь зас хийлгэ гэдэг бол засах ариусгах аргаас сур гэсэн үг. За. Миний ойлголтоор. Тэгэхээр энэ хүмүүсийн ойлголт нь өнөөдөр яагаад төрөлдөд юм гэхээр хин нэгэн хүн дээр засуулчих гээд байгаа байхгүй юу? Гэтэл тэгний засдаг тим юм байхгүй. Өөрөө л та засна. Хинч вэ? Дурын өвчин, зовлон, янз бүрийн одоо төрөл ярьж явахгүй. Өхөл хөртлөө өөрөөс өөрөө шахах. Нөгөө унших намаа мэдэхгүй шүү дээ. Харин энэ дээр л монголчууд одоо дээдийн ном буюу үннийг мэдж чаддаг байсан үе. Цогтойч гэн үндэр бид төрөө ялсан тэр жишээ. Хулан хатан амин газраа харуулсан байгаа үедээ хөх тэнгэр гэж уулгалддаг. Өнөөдрийн кинонууд дандаа ёо гэж уулгалдчихэд энэ хоёрын ялгаа байна. Гэтэл ёо гэж хэлхийн утгыг монголчууд мэддэг байсан байна да. А гэтэл өнөөдөр мэдгүй учраас одоо сурчлаад ихэлсэн. Ёо гэдэг нь одоо ямар утгатай вэ? А ёо гэж хэлэхэд байна шүү дээ. Энэ биеинд байгаа эрчим хүчний одоо тэтгэгч хүчнүүд гэж ярддаг. Тэнгэр байж болно, сахиус байж болно, сүнс байж болно, хиймэр байж болно. Энэ болгон доройтдаг гэж үздэг. Тийм учраас ёо гэж хэлдэг хүмүүс бол одоо сүүлийн үед л итгэвчсэн болохоос биш тэр үед тэгж хэлдэггүй байсан байх надад. Уу их сонь юм да уулна одоо. Тэгэхээр үгийн утгыг ойлгоцсон чанарын эрчмийн гарвал мөн чанарын таньсан байсан гэсэн үг дээдсэн маань. Би нэг ширийн ширийн амьсгалын дасгал гэдэгт явсан байхгүй юу. Тэгээд тэрэнд яваад эхлээд эхний өдөр суусан чинь нэг жоохон бурхан шишээ ярих хаан заа. Шал дэми юм суучтай гэж бодохгүй юу. Тэгсэн хоёр дахь өдрөөс эхлээд амьсгалын дасгал хийлгээд эхэлсэн. Тэгэхэр чи хүн чи ингээд царай бүр ингээд цайгаад эхэлдэг юм байлээ. За яг хуу тэгэл тэр чин тэр сараа багш байсан. Өмнөхөр одоо яадаг үлээ ингээд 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 толгоо яагаад ингээд нэг сонирн болоод их сонир юм яг тэрийг нь хийж үцхээр мэддэгдэдэг. Хамгийн гол нь үрд үнийг надад яаж мэдчихсэн гэхээр ердөө 5 өдөр тэр амьсгалын дасгалд явсан чинь би хуучин ингээд нэг 100 метр л одоо дэлхийн сэлт хитээс хилээд ядарчдаг байсан юм байна. Одоо энэс 10 жилийн өмнө. Гэсэн тэрийг одоо амьсгалын дасгалын нэг 5 өдөр хийснээс хойш 400 метр би явж чаддаг болсон байхгүй. Өөр орон биар нэмэгдээгүй. Нэг амьсгал тухайд болцсон. Би чинь энийг л ойлгоод байдаг. Аа нөгөө засал хийлгэх таны саяын хэлсэн би чинь ингээд шууд ойлгоогоор нэг л толгойд л ерөөсөнд багтаж өгөхгүй л байна дээ. Яаж ойлгохгүй. Энэ засал хийлгэнэ гэдэг учраас аргын сур гэдэг байгаа шүү. Засал хийлгэ гэдэг нь засах хариус аргаа сур гэсэн шүү дээ, тийм ээ. Тэр нь аргын сураагуу тохиолдол ойлгохгүй мэдээч. А ер нь бол гаднаас засал хийлгчгээр энэ бол төр зүрийн засал байдаг. Миний ойлголт. Ямар хуцаатай аах вэ? Магдгүй тэр хүний итгэвчлэл нь ямар хуу дотоод энергийн эрчмийн магдгүй сарч байж болно, 7 хоног, 3 сарч байж болно. А гэтэл өөрөө ойлгож ухаарсан хамтын бүтээл бол мөнхийн байх юм шүү дээ. Өөрөө өөрийгөө зассан засал. Тэрнээс биш бурхнаар биш тийм ээ. Сахиусаар, тэнгэрүүр биш. Одоо лам өдтийн шидтэн бөөдгнаар биш. Өөрөө өөрийгөө засах арга нь хамгийн чухал байна даа. Уу. За жишээ нь одоо ингээд нөгөө заналтайсэн сэлэн барайл давтаад ирж яхаар ном ушаа суугаад ахарч одоо тэгэл толгоо авахулчих шүү дээ. Төний орн урдаас нь яд сэлэн баахгүй чулуу шидвэл нэг үрттэй эсвэл мориндоо мордоо зүхтэх юм эсвэл чад сэлэмтэй л урдаас нь байлдах юм орнд. Нам уншаа сууж байгаа толгоо хавхалсан нам байдаг гэж байгаа. Би энийг юу ч хоорондоо холбож ойлгож чадахгүй байл л дээ. Энд яагаад шашны энэ юм гэдэг зүйл хүний амьдралд ийм хэмжээнд тултлаа одоо хүртлээ гэдэг юм уу? Ийм хөгжиж би нэг ойлгохгүй. Түн утгагүй энэ зүйлийг хүмүүс төрөлхтөн ойлгох болно. Яагаад гэвэл бид нар энд одоо тусгай сургалтаар энэ зүйлүүдийг ойлгож өгч байгаа. Бүр эсэнд нь, эсийн тархинд нь, цуснд нь, маханд нь, ясанд нь ойлгож өгч байгаа. Өөрсдөө хүн энийг итгэхийлэн ойлгохын төлөө тэмцчиж олж авдаг мэдлэг. Өнөөдөр бид нар яриад магадгүй одоо өнөөдөр хэрвээ хүсвэл одоо зурцаар үлдэж байгаа хүмүүсээс зовлонтой, зовиортой байгаа хүмүүс бас байж болно шүү дээ. Магадгүй янз бүрийн зовлонтой ч хүмүүс байж болно. Танаас одоо уцаар асууж болох уу? Тий. Гэтэл энэ хүмүүсийн зовлон зүдгүүрийг арилгах боломжтой. Магадгүй төрөл ярьж явах буюу үхлийг ч хойшлуулах боломжтой. Гэхдээ энэ бол төр зүрийн хойшлуулалт. Нөгөө заслаар. Тий, заслаар. Яагаад гэхээр энэ хурдыг өөрөө л бид нар сүнсний хурдыг, бодлын хурдыг, сэтгэлийн хурдыг тийм ээ. Магдгүй одоо бусад одоо хурднаас илүүтэйгээр
хурдлж байгаа учраас ойлгох нь хэцүү байдаг байна шүү дээ. Амгадгүй өнөөдөр нэвтрийн энергийн хурд гэдэг нь тосон орны хурд гэж ярьж байгаа. Секундэд 800 мянган км явах хурдыг ойлгож эхэлж байгаа. Шинжлэх ухаан танин барьж байгаа. Өөрөөр хэлбэл гэрлийн хурднаас одоо нэлээд хурдан байна шүү дээ. Гэтэл энэ хурдаар хийж байгаа зүйлийг ч бас энэ бие маань ойлгохгүй байж болно. Тэгэхээр биеийн эдэст ойлгох хүртлээр тэр хүн оюухаанаа хөгжүүлэх буюу магадгүй дадах хэрэгтэй болж байгаа. За дараагийн нэг зочныг авлаа. Сайн байна уу? Та шууд утсаар холбогдлоо. Байна уу? Аа, таныг сонсож байна аа. Сайн байна уу? Аа, би надад орой минь түргээ. Наад тунаас чинь юм асуугаад тээ. За. Нэг болохоор зам мэтрээд, нэг болохоор зам биш мэтрээд байх юм. За, ер нь одоо хүн өөрийгөө засах гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр хүн өөрийгөө засч чаддаг бол энэ лам шидтний хэрэг байгаа мó? За, болсноо. Асуулт. За. За, лам шидтэн бол та биш тийм ээ. Сая үн шидтэн гэж яах шиг байна. За, тэр яг хуу хүн болгонд шид байдаг, өөртөнд байдаг. Аа. Тэгэхээр бид энэ нөр нь лам хувцс гэдэг ингээд Монгол хувцсыг лам хувцс гэж ярьдаг л да. Энэ талаас нь болгоод байна. Шарангтай болохоор нэ гэж хараад байна. Тэгэхээр яагаад энэ лам нар өмсөж ийж энэ Монгол хувцс авч үлдсэн юм байна? Лам нар одоо байгаагүй бол магадгүй Монгол хувцсыг тэр чигээр нь халчих байсан. Манжи үечүүдээ тийм ээ. Тэгэхээр энэ талаас нь одоо лам гэж би хүн. Хүн бид нар бүгдээрээ хүмүүс. Хүн гэдэг утгаас бид нар бүгдээрээ хооронд харьцах ёстой. Энэ хүний үүрэгт ажиллаа ойлгохоор магдгүй үүрэгт ажиллаа хийгээд эхлэхээр энэ ертөнцийн магдгүй бидний хоорондын зовлон зүдгүүрүүд маш хурдан маш одоо багасж бүр байхгүй болох боломжтой юм байна. Энэ үүлийг бид нар ойлгох хэрэгтэй. Энэ үүлийг бид нар хийх ёстой байдаг. Уу одоо шин төвдүүд яг юм хий. Яг таны хэлж байгаа юм хийж байгаа юу? Төвдүүд бол яадаг юм бол одоо далай дамын эх орон. Тэнд одоо маш их л нам уншдаг бах одоо дэлхийн шарын шашны төвн одоо төвд гэдэг үздэй тийм ээ. Тэгэд тэр төвдүүдийн гай зовлон тэр амьдралын одоо чанар чансаа болоод амар болцсон байлээ. Зүгээр телевизээр харж яхад хятадын нэвтрүүлэг нэг өөр гаргадгийн барооны нэвтрүүлэг нэг өөр гаргадаг л да. Төвдүүд одоо үнэхээр төвдийн ард юм одоо хятууд дарлагч जैन лам нарын барьж байгаа зодж जैन нүдж जैन гэдэг. Тэр нөхдүүд тэр хангалттай л ном уншиж байгаа бах. Үр дүн яагаад гарахгүй байна? Яах вэ? Төвдийн ард юм хэзээ нэгэн цагт одоо өөрсдөө хэлдгээр тэр хятадын дардлаас чөлөөлөгдөж чадах юм уу чадахгүй лавл зэвсгээр чадахгүй нь ойлгомжтой болчлоо. А номын хүчээр төвдийн ард түмэн хятадын дардлаас чөлөөлөгдөх тийм боломж бий юу? А миний одоо үндсэн ойлголт бол монголчуудын тэр түрүүн гүн өв гэж ярьлаа шүү дээ. Гүн өв. Энэ гүн өв мэдлэг өв гүн гэсэн цол. Энэ одоо цолыг хүн болгон хүүхд хүртэл авч ирсэн. А ямар нэгэн боловсрал болоод шашны ялгамжаа байгаагүй. А энэ бол дэлхийг нийтээр нь бүр засаглаж чадаж байсан. Одоо хүртэл сая бид нэгтгэхт яваад одоо тэр сүлийн хаадын удамтай уулзаад ирлээ л дээ. Тэр хүн ямар хаан удам? Одоо Тулуу хааны ялангуяа одоо Цагаатай хааны одоо ачгүй одоо ийм хүнтэй бид нар уулзаад ирлээ л дээ. Энэ ерөөсөө л хүн гэдэг утгаараа бид нар харьцаж зөв мэдлэгээ хүний мэдлэгээр бид нар бие биентэйгээ харьцах юм бол ямар нэгэн хашиг шалтгаан болоод энэ зовлон зүдгүүр нийтийн одоо гамшиг бол тохиохгүй байдаг. Энэ л одоо үүднээс монголчууд дэлхийд шаарлагтай хэрэгцээтэй байсан зүйлийг дэлгэрүүлж чадсандаа л захирж байсан байх гээд. Одоо шин сүүлийн үед одоо сүүлийн 10 20 жилд бол Далай лам бол одоо шин Америкт маш их нэр хүндтэй. Далай ламын зохион байгуулж байгаа уулзалтанд одоо тэр Америкийн гэдэг юм уу Европын одоо том том нэртэй улс төрчид нийгэм танигдсан хүмүүс бүр дуртайяа суудаг. Тэр Далай ламын ярьж байгааг амаа ангаагаад бишрээд шүтдэг. Одоо ер нь барууных л их юу гэл Далай ламыг одоо айгүй махтаад одоо тэр энэ одоо бурхан шашны үзэл их зөө үзэл юм байна гэж ойлгож яах гэж би бодоод байгаа юм л да. Энэ тэгж ойлгосондоо байна уу? Эсвэл зүгээр л хятадын нэрийг л муу гарах гээд л дотроос нь төв дээр нь дамжуулж хаглах гээд тэгээд байт юм би өөнийг сайн мэдэхгүй юм л да. А ер нь миний одоо сонсч ирсэн зүйлүүдээс Далай лам бол өөрийгөө ч гэсэн бас тэгж хилжил байхыг хүмүүс ярьж байдаг л да. Миний ярьжсэн зүйл эсэргээрээ байх юм а гэж. 10 хэдэн жилийн өмнө ярьжсэн зүйл өнөөдөр өөрөөр
тайлбарлагдаад байна л да. Тэгэхээр магадгүй тухайн одоо улс төрийн бодлого магадгүй тэр улсын бодлоготой холбоотой ч байж магадгүй. За энийг бол бид нарийн ширээ одоо ойлгож ухаарж байгаа өөрсдийнхөө төвшөндөл байхас тэр зүйл рүү нэх анхаарал тавьсангүй. Бидний хийж байгаа зүйл бол гол нь эхлээд хөвгт холбоотнуудын хариуцлага болоод хөвгт холбоотнууд дэлхийд ямар үүрэгтэй хийгээд энэ хүн төрөлхтөнд ямар чухал зүйлийг өгөх чадвартай юм бэ гэдэг талаас л бид нар ажилладаг. Энэ талаас л бид нар сургалт явуулдаг. Үнэхээр хүүхэн өөрийнхөө дурын одоо өвчнийг, дурын зовлонг арилгаад аз жаргалтай байна гэдэг бол тэр хүнд өөрт хэрэгтэй шүү дээ. Тийм үү? Тэгэхээр хүн ямар нэгэн асуудалгүй хүн бол байхгүй. Гэвч энийгээ арилгаж чадах чадвар нь та бүхэнд монголчуудад хөвгт холбоотууд илүү байдаг. Хүн болгонд бас байгаль чадвар л да. Энийг л бид нар хөгжүүлье гэж сорьж байгаа. За дараагийн зочныг авлаа. Таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. Бано. Яриараа. Байна. За таныг сонсож байна. За тэгээд энэ Монгол уншлах төв гэж тийм ээ. Тэгээд Монгол уншлах төв чинь одоо Монгол уншлах гэдэг бол ер нь төвчдөөс улбаатай буулгасан уншлах байх юм шүү. Та жоохон чанга ярихгүй юу? Төв төлөөс буулгасан уу? За. Монгол уншлах гэдэг ер нь төвчдөөс улбаатай байдаг буулгасан нэг одоо Монголоор уншдаг нь Монгол уншлах төв гэдэг юм байна уу? За. Одоо цагаан ногоон тарих гэдэг бас байж байгаа. Тэрийг одоо монголоор буулгаад өчсөн л тань. Тэгээд үүсдэг байх нь уу? Зөвхөн монгол төсөөрө зохиоцох үүсэл гэдэг юм уу? За. За, ийм нэг асуудал байна. За, хоёрдугаар бол одоо цаавал яг зам хүн үү? Тийм ээ. Энгийн одоо альмарыг хүнс судлын хүн үү? За. Өөр асуулт байна уу? Асуу асуу. За, баярлалаа. За энэ Монгол уншлаг бол энэ номт хурван ус, эмт хурван амтан гэж эртний үг байдаг. Тэнгэрт нэг диваачин, газарт нэг Монгол бий гэж одоо Тэнгэрийн диваачинтай Монголыг зөвлөсөн хэлцүүг байдаг. Монгол уншлаг бол төвд гэж ус байгаагүй байхад, төвд гэж хэл байгаагүй байхад монголоор уншижсэн байх гэж байна. Тэгэхээр энэ Монгол одоо уламжлал бол анхны самья хийд гэж төвдийн анхны хийдэд Монголоос одоо тохоо хэрийн оюугаар шүтэн одоо бүтээснийг залж авчиж анхныхаа гол шүтэн болгож шүтчихсэн байх шээт. Хэд оны үед вэ энэ бол? Энэ бол одоо манай ерөнхий одоо 160 хэдэн оны үед юм дээ. Тэгэхээр тэр үед одоо анхны одоо Монгол уншлаг одоо хин гэж байж таа нэг Жидан богж гэж хүн. Одоо энэ Тансан ламаас 450 гаруй жилийн өмн юм уу да? Монголын нутгаар явсан замын бичиг гэж байдаг юм байна л да. Тэр дээр нь тэмдэглэгдсэн байх жишээтэй. Монгол газар оронд одоо дугуй одоо тийм дугнуудтай. Тэгэд монгол хэлээр номыг одоо дээдийн номыг урьж дэлгэрүүлсэн ийм одоо байна гэж. Энэ монгол номыг унших учир нь бол одоо эхлэлээр ойлгохоос гадна тэр өвд чадрын буюу авиэгшгийн эренбэлсэн одоо бас эрчимлэг мөнч нар байна. Өөрөөр хэлбэл их шиг гүйгүүлэгч гэдэг маань авиа их шигийн цоглог буюу фотоны урсгал. Нэмэх хасах зэнхтэй их шиг гүйгүүлэгчийн одоо урсгал үгийн одоо гэж ярьж байгаа дуун утгаараа давтамжит хэлбэлзлийн долгионы бөмбөсийн урсгал байна дээ. Энэ урсгалаар дотроос нь ойлгомжтой хэлбэрээр ойлгуулад эргүүлээд хариусгах үйлийг хүчтэй хийх нь монгол хүндэл тохиромжтой. Тэр нь бол ойлгомжтой. А гэтэл энэ уламжлалт ухааныг бид нар өнөөдөр одоо жоохон одоо ойлгохгүй дэж гэдэг юм уу? Магадгүй ирээдүйд бүгдээрээ л монголоор унших байх. Энэ одоо цагийг бэлгэдэж би энэ монгол уншлах төвийг бол байгуулсан. За магадгүй одоо дэлхийд бараг тасрагч яахт нь бол энэ одоо монгол уламжлалт одоо өв мэдлэгийг 86 оноос хойш бид нэр судалгаа хийж, цуглуулга хийжээж одоо энэ одоо судар номыг энэ тэндээс цуглуулж яаж. Ер нь бол одоо их хил дээр маань одоо энэ бүхэл одоо сургаал судрууд байна л та. Тэгээ эндээс авах юм маш хариу. Оштой найруулгач зурга өгүүл яасан тийм. За тэгээ авчирсан зурга үзүүлэл бас харуулаад үзэгчдэд зурга тайлбарлаад явбал зүгээр бах. Найруулгачаа зурга өгөөрэй. За бид за одоо энэ Монголын одоо албан ёсны
одоо сүлийн одоо тажимхал гэж ярддаг. Шахчихан гэж одоо хааны одоо архитекторчийн одоо барьсан Мумтаз гэдэг хатандаа зориулж барьсан одоо хааны албан ёсны өв залгамжлагч хийгээд Монголын одоо их ордын одоо импери гэж ярддаг штэ. Тэр одоо сүлийн одоо өв залгамжлагч буюу албан ёсны хүлен зөвшөөрөгдсөн одоо өв залгамжлагч наа гэсэн үг. Энэ хүн үү? Энэ хүн. Монгол ихэж одоо яг л энэ хүн шиг л харагдаж байна. Энэ хаадын удам бүгдээрээ хөх толботой төрдөг гэж ярьдаг ойлгодог юм байлаа. Аа. За бид энэ одоо Францад одоо бас нэг зарим хүмүүстэй бас биоэнергийн эмч нартай бас холбоотой ажиллаж байгаа. Тэр хүмүүсийг бас эмчилж байгаа. Аа тэгээд тэр хүмүүст одоо 3 жил дарааж одоо биднэрээр эмчилүүлээд одоо энэ Францад бас зарим нэг хүмүүстэй очиж уулзаж одоо энэ их алдартай зураач байна л да. Гэхдээ биоэнерги гэдэг нь ямар шашинтай хамаа авахгүй зүйл шүү дээ. Ер нь бол ямар ч ер нь бол гэхдээ шашин бол энэ цаанаасаа энэ зүйлийг л одоо тунхаглаж хийдэг, ойлгуулж хийдэг, хөгжүүлэх гэж хийдэг ийм зоригтой л да. Ер нь эцээчд ерөөсөө л энэ нарийн эрчимлэг мөн чанар болоод оршихын хуулинд л одоо бүх зүйл бүх шашин дулдэж байгаа шүү дээ. Тэгээд одоо энэ зураг ямар очих вэ? За энэ бол одоо яг хуу 8 дугаар богдын одоо зураг арталтанд байж байгаа нөгөө зод лүүжингийн одоо хэрэгсэл гэж ярддаг тийм ээ. Одоо хувцсыг өмсөод ингээд байж байгаа одоо лүүжин тавиад одоо ном уншсны дараа одоо энэ одоо уншлагын дараа бид нар бол одоо энэ олон шашны олон урсгалын хүмүүстэй бас хамтарч ажиллаад за одоо энэ шинто шашны одоо нэгэн одоо том гигантэн байна. За энэ хүмүүс болохоор Монголд бас одоо энэ өвцгийн дамжлагыг одоо бид нар харилцсан одоо суралцаж бивнээсээ суралцах юм бас байна. Өвцгийн дамжлаг. Өвцгийн дамжлаг гэж яриад байгаа. Тэгээ энэ өвцгийн дамжлаг гэдэг нь зүйл маань эрчим энергийн хувьд бол багшаас дамжиж ирсэн, багшнараас дамжсаар хагаад бурхадтай холбогдсон өвцс гэж үздэг. Өөрөөр хэлбэл энэ одоо өвцс нь хаанаас яаж зохирогдож ирсэн гэхлээр ерөөсөө л ертөнцийн зүй тогтлыг л илүү баталгаажуулж одоо ирсэн. За энэ одоо National Geographic гэдэг одоо байгууллагыг одоо хэн болгон баг мэдэх байх. Тэрний нэг хэсэг бүлэг хүмүүс одоо бидэртэ одоо зориуд одоо ингэж уулзаж бас одоо зарим нэг зүйлүүдийг асуусан сонирхож бас нэг өдрийг бид нэр сайхан өнгөрөөсөн. Тэгээ энэ хүмүүсийн бас одоо сэтгэл бас байгаа. Хэрвээ одоо сонирхвол бас тэр хүмүүсийг одоо сэтгэлийн одоо бас сонирхож болно. Ер нь бол бидний одоо сургалтуудын одоо тухай бас нэг зураг хөргүүдийг манай одоо шавнер манай бас бэлдээд ингээд гаргасан байна да. Тэгээд энэ сургалт маань одоо бас байгальтаа хүний биеийн сэтгэлийг ариусгах үүднээс дээд ариусгал гэсэн одоо нэртэйгээр явдаг. За тэгээд одоо Монгол улсын их сургууль дээр ер нь олон албан газруудад дээдийн ном ухар гэсэн буйны арга хэмжээг мөн одоо дээд ариусгал гэсэн энэ нэрээр бид нар одоо ямар нэгэн одоо төлбөргүйгээр зохион байгуулж хүссэн хамт олонд албан байгууллагууд бас энэ үлийг бас хийхэд бол бэлэн байдаг да. Ер нь бол зүй тогтлоо ойлгож ухаарна гэдэг зэрэгцэн орж байгаа ахуунуудтайгаа харьцахад олон хэмжээст оршихуунуудтайгаа харьцахад зайлшгүй шаардлагатай. За энэ Төв Азийн усны хаалбар гэж байна. Одоо тэр газар бол одоо дэлхийн хэмжээний усны хаалбар гэж бичигддэг болсон байлээ. За энэ хаалбар. За энэ бол одоо Төв аймгийн одоо Чандман хайрхан гэж байдаг. Энэ өвөр жанчвалан руу явах замд байх жишээтэй. За энэ хайрханыг бол бид нар одоо жил болгон тахиж аргадж ирсэн. Төв Азийн одоо болоод бүх дэлхийн одоо усанд бол одоо манай энэ хаалбар нь бол газар нь бол их нөлөөтэй. За ер нь дэлхийн маш чухал энергийн одоо тагшин газруудыг бид нар одоо хамгаалах ёстой. Тэр одоо ариун эрчмийг бол өргөсөх ёстой л доо. Дэлхий ёстой. А гэтэл одоо хүмүүний одоо буруу үйлээр магадгүй энэ газрууд бас багасаад байх. Магадгүй эмгэг бүсүүд үүсээд байх нөхцөлтэй байдаг л да. За нэг зочин залгаад байх шиг нөхцөл. За. Аа сайн байна уу? Та шууд утсаар холбогдлоо. Асуултыг эрт тосоно. Байна уу? Та шууд утсаар холбогдлоо. Асуух зүйлээ асууж болно. Асуух юм байхгүй. Тэгээ. Жишээ нь одоо энэ хуучин социалист нийгмийн үед тэр нөгөө шашингийн үзлээр хүмүүс шашингийн үзлийг ярьдаг байсан улс төрийн төвчөөний гишүүч гэсэн гандан дээр очдөг юм бол ам багш дээр очих юм хүмүүс асуудаг байсан гэж ярьдаг л да. Өнөө хөдлийг мэдхгүй гэхдээ ер нь мэрсэр тийм зүйлүүд бол байсан. Жишээ нь одоо бол өөр дээр чинь тандаар очоод одоо энэ нэг юм за би одоо нэг ийм зовлонтой байна аа.
амьдрал маань нэг л болохгүй байх гэдэг юм уу? Эсвэл одоо манай хөөхт ер нь л болохгүй ингээд ерөөсөө ажил хэрэг бүтэхгүй байна. Одоо та нэг ном уншиж өгөөч гэвэл уншиж өгөх үү? Одоо ном уншиж юм уу юу гэдэг юм? Би бол өөрийнхөө хувьд ном уншиж өгөхөөсөө илүү засах хариусах аргыг хэлж өгдөг. Аргыг бол нэ. А тэгээд ном гэдэг уншуулна гэдэг маань ямар утгатай гэдгийг тайлбарж хэлж өгдөг. Номыг уншуулна гэдэг маань өөрийнхөө биеийг ариусгах ажлын эхлэл нь байж байгаа шээ. Тэр үтгийг л одоо дээдийн ном бол өөрийнхөө биеийг бурхан төврөх ажил хийж байгаа хэрэг л дээ. Бурхан болгож өөрийгөө хэлвэл энэ биеэсээ эхлээд бүхнийг ариусгах энерх нэгүсэнгийн дөрөвдгээр хүрдгийг тийм ээ. Энерлийн хүрдээ итгэвчүүлж сэтгэдэг эсүүдээ сэрэ бүчрхаага итгэвчүүлж байгаа хэрэг л дээ. Аа тэгэхээр ч одоо нөгөө шарын шашин гэдэг юм уу далай лам бол одоо шинэ эхнэр байхгүй хөрөнгө байхгүй гэдэг тийм ээ ерөөс хөрөнгө байхгүй тэр одоо шунал гэдэг юм байхгүй тачаал гэж юм байхгүй гэж ингэж ярьдаг л да. Тэгэхээр ч одоо хүм болгоны тэгвэл шуналтай битгий бай гэдэг бас эхэлнэ гэсэн үг үү? Одоо манай харгатлаа үйтсэн нөхцөл байна шүү дээ энэ. Ер нь бол зүй тогтлыг л ойлгосой л гэсэн үг. Зүй тогтлыг ойлгочоороо хүний альва тэр янз бүрийн муу зүйл нь аяндаа дарагдчихдаг. Яг тэгэхээр хүн өөрийнхөө алдааг хамгийн их ойлгож мэдэрч яадаг. Тийм учраас хамгийн түрүүн өөрийгөө засч яадаг. Тэгээд энэ өөрийгөө засаад эхлэхээр тэр хүний хамгийн хайртай хүмүүс нь бас давхар засараад эхэлдэг. Яг тэгэхээр тэр хүний сэтгэлийн холбоо, болдлын холбоо, хүйн холбоо гэж байна. Юугаар ч хайчилж ямарч одоо хайрцагт орулсан ган титанын хідэн давхар 10 давхар ханны цаанд гарсан ч эн Америкт Японд хаач байсан гэсэн яг тэр акшентаа үйлчилж хоорондоо нөлөөж яадаг зүйл байдаг. Тэгэхээр тэр хүнд болоод тэр хүүхний одоо удам найз нөхдүүд хамгийн одоо хайртай хүмүүс ч гэсэн бас чухал хэрэгцээтэй л байдаг гэж би үл үздэг те. За нэг ч очио авчи. Сайн байна уу? Та шууд уцаар холбогдлоо. Байна уу? Сайн байна уу? Аа сайн байна уу? Сайн. За тэгэд нэг хоёр асуулт асуух гэсэн юм уу? За энэ яг өнөөдөр эдийн засаг хямрцсан бас хүмүүсийн сэтгэл санаа тавгүй байгаа энэ үед бас нэг ингэдэг хүмүүсийн сэтгэл зүгээр тоглож ингэдэг хүмүүс бас их гараад ирсэн шүү дээ. Энэ хүмүүсээс одоо юугаараа ялгарч байна танай төрийн бас байгууллага. Тэгэхээр төрийн бас нэг сонсогч ороод асуусан шүү дээ. Та лам хүн үү ямар хүн бэ гэж тэр асуулт нь та хариулсангүй. Тэг. Тэгэхээр өнөөдөр цаадсан яг үнэн гэхэд бол одоо үзэгч миний хувьд бол бас л нэг хүмүүсийн тархиг угааж мөнгө болох гэсэн юм мөнгө төрхтэй бас харагдаж байна нэг талаараа. А нөгөө талаараа бол бас ёс зүгээ Монголынхоо ёс зэнслийг судалсан тэр бүх толгойд гэж ямар хүмүүс байдгийг энэ тэдний бас олон нийтэд харуулах гэсэн юм зүтгэл зорилготой юм хүн байна. Тэгэхээр яг танай байгууллага яг цэвэр одоо иргэдэд Монголын ирээдүйн төвөр үйлчилж чадчихжээ нү эсвэл бас ингээл нэг хүмүүсийн тарих угааж хэдэн дөрөг олж байгаа бол байхгүй болчих юм хэмжээний байгууллагын талаар жоохон төлөрнгөө ярьж өгөөч. Сая харуулсан зургнуудыг харахад бол зөвхөн цэвэр реклам шиг л харагдаж байна л да. Тэ. Тэгэхээр энэ асуултанд хариултахгүй. За баярлалаа. За. За та хэлээ. Эдвард нам уугүй гэж асуусан. За би түрүүн ойлгомжтой хэлсэн байхаа гэж бодож байна. Би Монгол үндэстний одоо уламж цан үеийн өргөө төрөмс байгууллагаас гадна Монголын бурхны шашны Монгол уншлах төвийг тэргүүлж ивж байгаа учраас энэ залаараа бас ном уншдаг гэж хэлж дээ. Тэгэхээр ойлгомжтой лам байх гэж байна тийм ээ. За тэгэхээр лам ч гэсэн хүн шүү дээ. Тий. Тэгэхээр энэ хүнийхээ хувьд бид нэр үүрэгт ажилла хариуцлага ухамсарсны үндсэн дээр монголчуудын ирээдүйг зөв тэгш хөгжлийн гарцыг зөв одоо тавихын тулд энэ уламжлалт өв мэдлэгэл тэтгэрүүлэх гэж байгаа юм өчүүхэн бас нэг гал одоо уулзчаар явж гэнэ гэсэн үг. Тэгээ энэ тал дээр бид нэр ямар нэгэн одоо үн төлбөргүйгээр магдгүй одоо тэн үнэлж чадахгүй учраас бид үн төлбөргүй гэж байгаа шүү. Үнэлж баршгүй зүйл байдаг. Тэгэхээр хүний амийг аврах магдгүй өвчнгөөс нь гэтлгэж өгөх, магдгүй зовлонгоос нь салгаж өгөхөд бол үнэлж баршгүй зүйл. Тэгэхээр бид нар ямар нэгэн одоо альбан байгууллага байх юм бол одоо хүсэл тавих юм бол бид нар тэр байгууллагт энэ сургалтыг бол одоо тодорхой нэг 2-3 цагийн сургалтыг бид нар ямар ч үн төлбөргүй хийж өгдөг. Хөөж хийсэрч ирсэн. Энэ бол одоо бол дээдийн номын хургаад буйны арга хэмжээ, төв цэнгэл төхрөөлөн, UB Palace бас одоо маш олон альбан газруудад, сургуулиудад, цэрэлгүүд олон газрууд бид нар
үүнийг л хийсээр л ирсэн. Одооч хийж л яваа. Энэ юуг хилээд байна гэхээр ойлголт буюу ухаарлыг тэр хүнд өгөөд өөрөө өөрсдийгөө удирдах чадвартай болох. Энэ одоо гол чухал зорилгоор юм байна. Өөрөөр хэлбэл өөрийнхөө биеийн сэтгэлийн хүн чинь өөрөө л хариуцч авч явдаг. Тэгэхээр энэ хүмүүжлийн гол одоо учиг буюу магадгүй 10 их сургууль төгссөн ч гэсэн энэ гүн үеийг өнөөдөр эзэмшээгүй л байгаа. Яагаад гэвэл одоо бидний нөгөө судалгаан дээр дэлхийн эрдэмтдийн судалгаан дээр энэ маань батлагдаад байна. Тэгэхээр хүн өөрөө чадвартай болохын тулд зөв зохистой харьцаанаас эхлээд ахуйн бохирдлоосоо салхаас эхлүүлээд хоногт олдж байгаа бохирчмаа устгах сурах хэрэгтэй. Энэ аргачлалыг бид нар зааж гэж байгаа. За үүний дараа магадгүй үүлийн үрийн болоод одоо оронтой зохирдох харьцаагаа орны эцүүдтэй гэж бас хэлж болно. А мөн түнчлэн удмын сангаа, удмын одоо эрчим мэдээлэл цэвэрлж авах нь тэр хүмүүсийн уул нь үүрэг шүү дээ. Тэгээ энэ үүрэг дээр бид нэр туслахаар тэр хүмүүс ямар гайхамшигтай өөрчлөлт гаргадгийг аянда магадгүй маш богинохон хугацаанд ч бид нар энийг бол одоо сургалтаар бас үзүүлж харуулж бас баталгаажуулж болно л доо. Нүгэл үүлийн үр хоёр ямар учиртай юм бэ? Ялгаа байдг юм уу? Нэг нүгэл гэж байдаг. А үүлийн үр гэж та сайн хэллээ. Юу ялгаа нь юу? Тэгэхээр нүгэл болохоор бидний одоо санаатай санамсаргүй хийсэн алдаа буюу магадгүй одоо бид нар гიშгэд шороо одоо хорхоо хөнөөчж штэ. Хорхоо хүртэл одоо бид нар санаатай санамсаргүй одоо гიშгэд хөнөөчж байгаа. Явж явахтаа хүртэл бид нар нүгэл үлдэж штэ. Тэр нүгэл болж. Энэ бол одоо нүгэл тооцогдсон. Үүний гарч байгаа одоо дараачийн үйлдэл нь өөрөөр хэлбэл тэр амтнаас гарсан магадгүй өвдөлтийн эрчим нь магдгүй сүмсэн хинд гомдох уу хин рүү хаяглагдах уу би гიშгэ төнөчл над руу хаяглагдана гэхдээ тэр орчиндөө бас л адилхан тэр эрчим нь тарна энэ бол үүлийн үр боловсрж эхэлж байгаа байдал нь болоо явчихж байгаа гоо одоо шин огт гим хийгээгүй жоохон хөөхтүүд машин дайрагдаад өгдөг ч юм уу өвчнөр өнгөрч чинь энэ одоо яагаад юм байдал болж байна тэгвэл энийг яа тайлбарлах вэ ямар нүгэл хийсэн байх вэ тэр жоохон хөөхтүүд энэ бол одоо үүлийн үр буюу нөгөөл дараачийн боловсрсан шат дамжлага яваж байна да. Эцгийн нь хийсэн мүү үү? Өөрөөр хэлбэл эцгээс авсан хромосом дотор мэдээлэл яваж байна да. Аа. Энэ мэдээлэл чим эхээс ч бас байгаа. Эцэгхийн аль алинаас нь ирсэн хромосом дотор ямар нэгэн үүлийн үрийн мэдээлэл чим орны мэдээлэл чим удмын мэдээлэл чим байгаа. Аа дээрэс нь тэр сүнсний бас мэдээлэл бас байна. Энэ болгоно нийлэхээр нөгөө зүйл нь бүтчих магадaltaа. А дээрэс нь магадгүй одоо сүүлийн нэг үед би нэг юм сонссон нэг жилийн дотор сая гаруй одоо сүнс орноо голж байна гэж. Орноо голж байна гэж. Орон тааламжгүй бол буцаад явчихдаг байх гэдэг шүү дээ. За. Өөрөөр хэлбэл энэ сайхан орныг эцэг ихээ сонгож ирдэг гэж үздэг хүүхэд. Орон тааламжгүй бол буцааж явна гэдэг нь юу гэсэн үг? Монголоос өөр газар явчихна гэсэн үг. Тэр газар оронд хэрвээ одоо тааламжгүй магадгүй хүлээж авахгүй тэр сүнсэнд одоо тохирохгүй ч гэдэг юм уу? Магадгүй эсвэл бол одоо нүгэл ихтэй ч байдаг юм уу? Эсвэл бол одоо тааламжгүй байх юм бол дахиад дараачийн төрлөгөө явчихдаг байх гэдэг шүү дээ. Ийм ч тохиолдол бас байдаг гэж ярьдаг. За үзэгчдээ тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэх дотны яриа нэвтрүүлэхт Монгол үндэсний уламжлалт зан үйл өргөө төрийн бус байгуулгын ерөнхийлөгч мөн Монголын бурхан шашны Монгол уншлахад төвийн тэргүүн Пүрэвжалын Сүхбат оролцлоо. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэг маргааш өдөр давтагдана. Хагас сайн бүтэн сайн өдөр завсарлаад нэгдүгээрс дараагийн 5 дахь өдөр хүртэл 8 цагаас 21 цаг 30 минутын хооронд дотн энэ дэр нэвтрүүлэг явуулно. Танд баярлалаа. Таны цаашдын ажилд амжилт хүсье. За гэлээ та бүхэндээ Дээдийн намын хэшиг буйныг тэгшилж залсан энэ биендээ текстүүрэн оршоогоод үргэж жаргалтай байсгалантай өөдрөг ажил үйлс нь бүтэмжтэй болтугай гэдэг ерөөлийг өргөё. За баярлалаа.